Автомашин болон авто сэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчдээ. Зар мэдээ сурталчилгаа сонины редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг. Ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүргэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан орон сууц үл хөдлөх хөрөнгийн талаарх мэдээллүүдээ хүргэх гэж байна. Хамгийн эхэнд танилцуулах орон сууц маань 100% ашиглалтанд орсон Энхжин хотхон 8% зээлд хамрагдах бүрэн боломжтойгоо. Холбоо ярих утас 77 77 11 11 77 77 77 11. За, дараагийн танилцуулах орон сууц маань 100% ашиглалтанд орсон 148 айлын орон сууц. Ерөнхий гүйцэтгэгч Таван шугам компани 148 айлын орон сууц нь үйлчилгээний төвтэй орон сууц юм. 8% зээлээр худалдан авах бүрэн боломжтой. Тус орон сууцны маань давуу тал нь хямд үнэийг санал болгож байна. Өрөө талбай нь оновчтой шийдэлтэй. Хотын төв цэгээс 3.5 км зайтай төв зам дагуу үнэ цэн нь өссөөр байх байршилтай. Худалдаа үйлчилгээ сургууль цэцэрлэгтэйгээ ойрхон байрласан төмөр бетонон каркасан хийцтэй. Олон улсын стандарт хангасан барилгын материалаар хийгдсэн айл бүрийн тагт шилэн хаалттай. Газар хөдлөлтийн 8 балл тэсвэртэй автобусны буудалдаа ойрхон байрласан. 2-оос 10 давхартай 40-оос 66 м квадрат 2-оос 3 өрөөний сонголттой, 11-ээс 12 давхартай пентхаус 2-оос 3 өрөөний сонголттой 62 м квадратаас 97 м квадрат хүртэлх метр квадратаас орон сууцаа сонгох бүрэн боломжтой нэ. 6 айл тутмын нэг нь урамшуулалтай байгаа. Хаяг Баянзүрх дүүрэг 13 дугаар хороо 14 дугаар хороолол Энхтайваны өргөн чөлөө 92-ын А Б байр. Холбоо ярих утас 99 10 15 78 80 63 20 тэг 2 99 20 45 тэг 8. Дараагийн танилцуулах орон сууц маань 100% ашиглалтанд орсон Парк Сайд хотхон байна. Парк Сайд хотхон орчин үеийн сууцны тохилог бизнес ангиллын хотхон Парк Сайд центр дөрвөн давхар үйлчилгээний төвтэй. Хотын төв түгжрэл багатай, цэнгэг агаартай, эрүүл орчин бүхий хотхон 1280 га бүхий үндэсний цэцэрлэгт хүрээлэнд амарч аялах, ачаалаа тайлах нөхцөл бүрдсэн. Өмнө талдаа дахин барилга баригдахгүй, давтагдашгүй байршилтай. Хамгийн сайн байршил, хэзээ ч үнээ алдахгүй үл хөдлөх хөрөнгө, бүрэн дутгамал хийцтэй. Төмөр бетонон каркасан хосолмол 24 цагийн гадна болон дотор хяналтын камерын систем бүхий оршин суугчдын аюулгүй байдлыг дээд зэрэгээр хангасан. Айл бүрт нууцлалтай цоож бүхий люкс хаалга 1-ээс 16 давхар хүртэл битүү шилсэн гоёмсог шилэн тагттай. Ресторан, супермаркет, фитнес, цэцэрлэг, офис бүхий иж бүрэн үйлчилгээтэй давхартай 2-оос 4 айлтай байхаар төлөвлөн баригдсан барилга байна. 8% зээлд хамрагдах бүрэн боломжтойгоо холбоо ярих утас 70 тэг 99 88 97 тэг 99 88 86 тэг 99 88. Дараагийн танилцуулах орон сууц маань 100% ашиглалтанд орсон Сувдан сондөр хотхон байна. Сувдан сондөр хотхон нь хотын А зэрэглэлийн бүсэд байрлалтай, газар хөдлөлтөд тэсвэртэй, бүрэн дутгамал төмөр бетонон хийцтэй. Бүх сууцны өрөө тасалгаанд нар шууд тусна. Өрөө тасалгаа уужим. Нийтийн эзэмшил буюу коридор шатны хонглыг цэвэрхэн үзэмжтэй байдлаар шийдсэн. Барилгын нэг болон зойрын давхруудад хотхоны оршин суугчдын өдөр тутмын хэрэгцээг хангах худалдаа үйлчилгээний цэг салбаруудтай. Хотхон дотроо хүүхдийн цэцэрлэгтэй, тоглоомын болон сагсан бөмбөгийн талбайтай, автобусны буудалдаа ойрхон байрласан. Нэг өрөө болон гурван өрөө 2764-өөс 62.5 м квадратаас сонголтоо хийх бүрэн боломжтой. Сувдан сондөр хотхоны хаяг Баянзүрх дүүрэг 14 дугаар хороо Орос эмнэлгийн зүүн урд тал. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 96 67 99 41 96 67 99 45. Дараагийн танилцуулах орон сууц маань 100% ашиглалтанд орсон 276 айлын орон сууц Дако хотхон байна. Дако компани 276 айлын орон сууц нь 100% ашиглалтанд орсон байрандаа захиалга авч байна. Хотын төвийн А зэрэглэлийн бүсэд байрлалтай, газар хөдлөлтийн 8 балл тэсвэртэй, цутгамал төмөр бетонон каркасан хийцтэй, LG брендийн вакуум цонх тагтны хаалттай, Европ стандарт герман цахилгаан сантехникийн шийдэлтэй, зойрын давхартай дулаан зогсоолтой, 24 цагийн харуул хамгаалалттай хүүхдийн тоглоомын талбайтай. Оршин суугчдын хэрэгцээ шаардлагыг бүрэн хангасан орон сууцндаа захиалга авч байна. Тус орон сууц нь 3-46 м квадрат 1-ээс 2 өрөөний сонголттой. Захиалга авах утас 99 тэг 8 19 20, 94 тэг 8 19 20, 90 тэг 8 19 20. Одоо та бүхэнд дулаахан байр хотхоныг танилцуулах гэж байна. Хотын А зэрэглэлийн бүсийн хамгийн хямд чанартай улсын комисс хүлээн авсан дулаахан саруулхан орон сууцнд цөөн байр үлдлээ. 3 4 дугаар хороолол Сотын байранд байрлалтай Twin House Construction компани дулаахан байр хотхоны 77 айлын орон сууцны барилга нь газар хөдлөлтөд тэсвэртэй цутгамал төмөр бетонон каркасан хийцтэй. Барилга угсралтын ажлыг тухай бүрт нь мэргэжлийн байгууллагуудаар. Хянуулсан галын дохиолол болон домофон системтэй айл бүрт хүрэлцэхүйц дулаан гараж, хүүхдийн аюулгүй тоглоомын талбай ногоон байгууламжтай. 41.7 м квадратаас 4938 м квадрат хүртэл нэгээс хоёр өрөө дулаахан саруулхан орон сууцнд цөөхөн байр үлдлээ. Захиалга авах утас 89 01 28 56 96 60 90 94 89 7 28 56. Эдгээр танилцуулагдсан орон сууцуд маань зар мэдээ сонин шинэ дугаард гарсан орон сууц үл хөдлөх хөрөнгийн мэдээллүүд байлаа. Дараагийн танилцуулах реклам маань нано наалтай. Дэлхийн анагаах ухааны салбарын эмч эрдэмтэд нано наалтыг эмчилгээний шахмал цацлага, уудаг шингэн хэлбэрийн эм бэлдэмлүүд тэр ч байтугай тарианаас илүү давуу чанартай гэдгийг хүлээн зөвшөөрсөн байдаг. Нано натурал наалт нь нано технологийн үндсэн дээр наалтын найрлагад орсон ургамлыг тухайн шаардлагатай эрхтэн эд эсэд арьсаар дамжуулан наасан хугацааны туршид аажмаар жигд байдлаар оновчтой хүргэж чаддаг ухаантай бүтээгдэхүүн юм. Нано наалт нь дархлаа сайжруулах, эрэгтэйчүүд, эмэгтэйчүүд, кальци, элэг, зүрх судас, мөнхийн залуу нас нүд гэсэн маш олон төрлүүд байдаг. Хэрэглэх заавар нэг хайрцагт 18 ширхэг, 36 ширхэг нь нэг курс болно. Гарын булчингийн эрүүл хуурай сориггүй арьсанд наан хэрэглэнэ. За тус бүтээгдэхүүн маань Америкийн нэгдсэн улсад үйлдвэрлэсэн сүлжээ биш бүтээгдэхүүн байгаа. Мэргэжлийн эмч судас барьж компьютераар бүтэн биеийн оношилгоог мөн хийж өгч байна. Холбоо барих утас 90 19 90 1 88 22 40 77 99 6 90 29. Одоо та бүхэнд ажлын байрны зараас танилцуулах гэж байна. Таныг дуудлагын компаниудад нэгдсэн шуурхай албанд ажилд урьж байна. Дуудлагын мэргэжилтэн сонгон шалгаруулж авна. Гүйцэтгэх үндсэн үүрэг ажлын байрны тодорхойлолтын дагуу ажлын байранд тавигдах шаардлага бакалавр болон түүнээс дээш зэрэгтэй хууль эрх зүй болон автын инженер чиглэлээр төгссөн бол давуу тал болно. 5 болон түүнээс дээш жилийн ажлын туршлагатай харилцааны соёл хувийн зохион байгуулалт өндөртэй, зөв эерэг хандлагатай, сурч хөгжих чадвартай, бичгийн соёлтой 25-аас 35 насны эрэгтэйг дуудлагын мэргэжилтэнгээр ажилд шалгаруулж авна. Анкет авах хугацаа 2016 оны 10 сарын 31-нд дуустал хүлээн авна. Холбоо барих утас 94 11 13 30 94 11 17 30. Япон улсын өндөр насны асаргааны байгууллагад ажиллаж амьдрах сонирхолтой 20-30 насны сувилагч болон туслах сувилагч мэргэжилтэй иргэдийг бүртгэж байна. Тавигдах шаардлага сувилагч, туслах сувилагчийн чиглэлээр их дээд сургууль төгссөн, сувилахуй мэргэжилгүй иргэд их дээд сургууль төгссөн Япон хэлний олон улсын 3 түвшний мэдлэгтэй байх шаардлагатай. Бүртгэл Сүхбаатар дүүрэг UB Mart худалдааны төвийн урд байрлах Шонхор Тауэр 3 давхарт 304 тоот 2016 оны 10 дугаар сарын 10-наас 26-ны өдрийг хүртэл ажлын өдрүүдэд 9-өөс 18 цагийн хооронд бүртгэнэ. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 77 11 75 57 94 44 5 25. Одоо та бүхэнд Дакон төвийг танилцуулъя. Дакон төв нь халаалтын зуухны үзэсгэлэн худалдааг явуулж байна. Цахилгаан тогоо, нүүрсний зуух, ширмэн зуух, бойлер ус халаагч, төрөл бүрийн насоосууд маш олон төрлийн сонголттойгоор тус үзэсгэлэнд маань худалдаалагдаж байгаа бөгөөд вилла насоосууд онцгой хямдралтайгаар мөн худалдаалагдаж байна. Дакон центр нь 10-аас 50% хүртэл онцгой хямдралаар зарлаад байна. Хаяг Баянгол дүүрэг 8 дугаар хороо, Нарлаг 5 Дакон центр, утас 94 11 38 38. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонины шинэ дугаарыг Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг мөн номын сүлжээх дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандалтын худалдан авах боломжтойгоос гадна өөрийн цаг заваа хэмнэн EPC-г зар мэдээ цэглэгэд хандсанаар онлайнаар худалдан авах бүрэн боломжтой. Та хамгийн сүүлийн 2 дугаарыг банкны картаа ашиглан онлайнаар төлбөрөө хийн худалдан авах бөгөөд хамгийн сүүлийн 2 дугаар маань мягмар баасан гарагийн 12 цагт онлайн худалдаанд бэлэн болсон байх болно. Та EPC-г зар мэдээ цэг линкэд заавал хандалт хийгээрэй. Өнөөдрийн дугаар маань энд хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс.